Хог хаягдлыг эх үүсвэр дээр нь бууруулж ангилан ялгаж хэвшье. Та хог хаягдлаа дараах төрлүүдээр эх үүсвэр дээр нь ангилаарай. Нэгдүгээрт цаас, цаасан хайрцаг. Хоёрдугаарт шил, лааз. Гуравдугаарт хуванцар сав болон гялгар ууд. Дөрөвдүгээрт дахин боловсруулагдахгүй бусад хог хаягдал гэж дөрвөн төрлөөр ангилан харгалзах өнгийн ууд, саванд хийн, тогтоосон цэгт тавиарай. Танд лавлах зүйл байвал дараах хаяг утсуудаар холбогдоорой. Хог хаягдлаа эх үүсвэр дээр нь бууруулж ангилан ялгаж хэвшицгээе. Зөвхөн гялгар уут хороо хальс хийх цэгт нь хийнэ үү? Манай компани нь байгаль орчинд ээлтэй, тогтвортой хөгжлийг эрхэмлэн ажилладаг бөгөөд үүний нэг чухал хэсэг бол ISO 14001 2015 байгаль орчны менежментийн төлөвлөгөөний стандартыг хэрэгжүүлэх юм аа. Энэ стандартыг хэрэгжүүлснээр бид зөвхөн хуулийн шаардлагыг хангаад зогсохгүй, байгаль орчинд үзүүлэх сөрөг нөлөөгөө бууруулах, нийгмийн өмнө хүлээсэн хариуцлагаа биелүүлж байгаа юм аа. Манай компани CTP хавтан угаах ачаас гарсан хаягдал бодисыг мэргэжлийн байгууллага буюу Element компанид гэрээ хийн устгуулж байна. Үйлдвэрлэлийн дахин боловсруулах бүтээгдэхүүнийг дараах компаниудад нийлүүлж байна. Дулааны голыг Эко цаас, хуванцар савыг ДМ пластик, гялгар уутыг Төвшин сайхан мөнх, химийн хаягдал бодисыг Элемент хэмээх мэргэжлийн байгууллагад өгч байна. Энэ бол зөвхөн компанийн зорилго биш, бидний хүн бүрийн оролцоог шаардсан хамтын хичээл зүтгэл юм. Байгаль орчноо хамгаалах нь бидний ирээдүйг хамгаалж буй хэрэг гэдгийг санацгаая. Хамтдаа хог хаягдлаа зөв ангилж хариуцлагатай хэрэглээг хэвшилцгээе. Хамтдаа хог хаягдлаа зөв ангилж хариуцлагатай хэрэглээг нэвтрүүлцгээе. Хариуцлагатай хэрэглээг нэвтрүүлцгээе. За, маш их баярлалаа.